Тэгээ зүгээр надад сонирхолч нэг зүйл нөгөө нэг далайн амтны ийм усан хүрээлэн үзүүлсэн. Би тэгээд ягаад ийм усан хүрээлэн үзүүлж байгаа юм болоо гэж бодсод асуусан. Тэгсэн чинь энэ одоо Сүхбаатарын талбай Ленин клубын тэнд нэг том төв одоо төв нь байх юм байна. Тэнд ийм юм хийвэл яасан юм бэ гэж асууж юм лээ надаас. Уу би хийлгүй яах юм бэ? Бидний шиг их далайн амт үзээгүй улсын дэлхийд байдаггүй штэ гэж хэлсэн. Тийм учраас би дотроо бол их гордж байгаа. Тэгвэл одоо тэр метроныхаа төв станц дээр бол одоо тийм усан аквариумтай байна гэж ингэж бодож байгаа. Урчилсан тооцоогоор бол зөвхөн тэр инх тайвны өргөнчлөлөд метрог дагаад 150 мянган тогтмол ажлын байр бий болох юм. 150 мянган зөвхөн тэр метрог дагаад.